Би Монгол. Монголын зохиолч дэвлэн гишүүн Сэродын нэрэмжит шагналт яруу найрагч Ядамсүрэнгийн Отхон баяр. Сүмбэр халилдан бүргэд дүүлэх мэт хүсэлтэн зоримогхон байг. Сүндэрлэг хайрхан мэт хүнлэг сэтгэл нь хязгааргүй зөмбөрлөж байг. Туйлс мэт баатарлаг Монгол эрчүүд нь бахархал дүүрэн байг. Туурга тусгаар хөх Монгол эмэн эргэн бүхэн жаргаж байг. Нартын цээжинд сар шиг гэрэлтэх эх оронтой хүү юм би. Насны зурлага тарнын өвдөстэй Монгол зонголон минь. Тас энэ дэвэлтэр өдөртөн туулж үлбарам уудам нутагтай тэнгэр шүтэнтэй авга түүхтэй Монгол хүн юм би. Би Монгол. Уудам талдан унаг цахилах шиг бодол тань өрнөөхөн байг. Уянгалаг аялгау мэт хүнлэг сэтгэл нь зогсосгүй эгшиглэж байг. Адуу шиг хиймэрлэг хүдэр ирчүүд нь авхаалчтай сэргэлэн байг. Авга түүхтэй хөх Монголын минь эргэн бүхэн жаргаж байг. Ертөнцийн цээжинд тан шиг гэрэлтэх эх оронтой хүү юм би. Ерөөл магтаал тарнын өвдөстэй Монгол зонголон минь. Тас энэ дэвэлтэр өдөртөн туулж үлбарам уудам нутагтай тэнгэр шүтэнтэй авга түүхтэй Монгол хүн юм би. Би Монгол. Цэлмэг тэнгэртэн наран мандах шиг хүсэлтэн гэгээхэн байг. Цэнхэрдэх огторгуй мэт хүнлэг сэтгэл нь хязгааргүй цэлийж байг. Цэцгэс мэт гоёмсог хөөрхөн бүсгүйчүүд нь Мишель дүүрэн байг. Цэлгэр уудам хөх Монгол эмэн эргэн бүхэн жаргаж байг. Азийн чэжинд сувч гэрэлтэх эх оронтой хүү юм би. Алтан судар тарнын өвдөстэй Монгол зонголон минь. Тас энэ дэвэлтэр өдөртөн туулж үлбарам цэлгэр нутагтай тэнгэр шүтэнтэй авга түүхтэй Монгол хүн юм би. Би Монгол.